Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангэр Витапрост. Бүх эмийн сангуудаар. Амьдралын сайхныг аюулаас мэдэрцгээе. Нүүжүүлчин дүүрс. Амьдралын сайхныг аюулаас мэдэрцгээе. Нүүжүүлчин дүүрс. Амьдралын сайхныг аюулаас мэдэрцгээе. Нүүжүүлчин дүүрс. Иргэд эрүүл мэндийн даатгалаараа улсын эмнэлгээр үйлчлүүлэх хүсэлтэй байдаг боловч ачаалал ихтэйгээс болоод үнэтэй хувийн эмнэлгийг зорихоос өөр аргагүй болдог. Харин гигийн ар ур эмнэлэг нь ард иргэдийнхээ эрүүл энхийн төлөө эмнэлгийн цогц үйлчилгээг нэг дор төвлөрүүлэн эрүүл мэндийн даатгалаар үнэгүй үйлчилж эмчилдгээрээ олонний талархлыг хүлээгээд байна. 18-аас дээш насны хот хөдөөгийн харьяалал харгалзахгүй эрүүл мэндийн даатгалтай Монгол улсын иргэн та өөрт тохирох шинжилгээний багцуудаа сонгож урьдчилан сэргийлэх үзлэгтээ үн төлбөргүй хамрагдаарай. Мөн элэг бүтэн Монгол төслийн хүрээнд элэгний БЦ вирусыг илрүүлэх 21 итгэмжлэгдсэн лабораторийг нь тус эмнэлэгт байрлаж байгаа ба эрх бүхий эмч таныг эмчлэн хяналтандаа авахын зэрэгцээ даатгалаараа вирусын эмээ тухайн эмнэлгээс авах боломжтой. Ингэснээр та цаг заваа хэмнэж бүхэл шаардлагатай эмчилгээ үйлчилгээг нэг дороос авах боломжтой болж байгаа нь. Мөн Монголд анхудаа хүндрэлтэй тооцогддог бүрэн тасарсан мөч залгах, чөлөөт зөөлөн гэдэг судастан шилжүүлэх, ясны хугарал судас шүрмэс залгах мэс заслуудыг сүүлийн үеийн микроскопыг ашиглан хийх бичил мэс заслын эмнэлгийг нээгээд байгаа тул та бүхэн цаг алдалгүй аливаа осол гэмтлийн үед гигийн ар ур эмнэлгийг зориход чанартай эмчилгээ үйлчилгээг цаг алдалгүй авах бүрэн боломжтой болсныг дуулгая. Мөн тус эмнэлэг нь бүх төрлийн шинжилгээ, ходоод бүдүүн гэдсний дуран, эмэгтэйчүүд дөрөвдөө эхо, дотрын эхо, эрэмтгийн уламжлалт эмчилгээ, шүд ирүүнүр хүүхэд чих хамар хоол, физик эмчилгээ, өдрийн эмчилгээ, хүний удам зүйн эмчилгээ, дааврын шинжилгээ, үений PRP эмчилгээ, хануур хорхон эмчилгээ, гоо засал, мөн уруулын сэтэрхий дэлдэн чихийг засах буюу сэргээн засах мэс заслуудыг 5 тухтай орчинд чадварлаг боловсон хүчин, өндөр хүчин чадал бүхий тоног төхөөрөмжийн тусламжтайгаар иргэд та бүхэнд хийж эмчилж үйлчилж байна. Та дэлгэрэнгүй мэдээллийг 88 11 55 16 91-ээс 92-4 дугаараас аваарай. Амьдралын сайхныг аюулаас мэдэрцгээе. Хүн бүрийг хүсэх хүлээдэг хамгийн сайхан баярлах шинжилгээний баярын өдөрш бүсгүүчүүд бид бусдаас ихрийн ялдам, ихэмсэг тансаг харахтыг хүсдэг шүү дээ. Гэвч зөвхөн өөртөө зориулан уралсан мэт гоёлын даашин зовлон гэдэг нь хамгийн чухал асуудал болдог гэдэгтээ санал нийлгэцээ. Тэр дундаа махлаг биетэй дундаж насны эмэгтэйчүүдэд таалагдах даашинз таарахгүй байх нь хэлбэг. Хэрвээ танд энэ мэт асуудал тулгарч гоёлын даашинзаа хаанаас сонгохоо мэдэхгүй байгаа бол таны хүсэл сонирхол бүрэн нийцэх 36-аас 58 размерын буюу том размерын өргөн сонголттой 20 наснаас эхлээд 40 50 60 гээд бүх насны бүсгүүчүүдэд таалагдах турк гоёлын даашинзнууд турк стайл дэлгүүрч шинээр ирээд байна. Даашинзны материалын хувьд хамбон, торгон, гоёлын чамин, энгийн даруй, капрон, дааван, стричтэй стричгүй, урт богино гээд олон янзын даашинзнууд 140-280 мянган төгрөгийн хоорондынгээр худалдаалагдаж байна. Ижил төрлийн турк барааны дэлгүүрт худалдаалагддаг шин загварын даашинзнуудыг оруулж ирэх худалдаалдаг учраас энэ тантай ижил даашинзтай өөр хэн нэгэн өмсөн байх болов гэж санаа зовох хэрэггүй. Худалдаа авалт хийсэн хүн бүрт үнийн дүнгээс шалтгаалan бэлэгтэй худалдаагаар бэлэг барьж байгаа турк стайл дэлгүүр нь тэмээний носон дотортой, судан синтфон дотортой, урт богино үнэн цогтой булган хэмжээтэй гих мэтчлэн өргөн загварын сонголттой өвлийн пэлний үнэтэй 30-70% хямдрал зарлаад байгаа төдийгүй бэлэгтэй худалдааг хөгжүүлж байна. Одоо та бүхэн хаягийг дуулгая. 3-4 хорооллын 3 дэлгэр ихтлүүрийн 2-р давхарт өдөр бүр 10 цаг 30 минутаас орой 21 цаг хүртэл ажиллаж байна. Та дэлгэрэнгүй мэдээллийг 9191 80 12 дугаараас аваарай. PC-мол шинэ жилийн бэлгээ задлаа. Та энийг л хүлээж байсан уу? Бүх цэглэгаан бараг хямдралтайгаас гадна зураг тавбал, гэрийн кино театр. Хөргөж авах юм бол холигч, гар тоосрогч. Угаалгын машин авах юм бол халуунаа барьдаг ус буцлагч.
Билетийг авах юм бол хиншүү сорогч бэлгэнд. Компьютер принтерүүд ч бас бэлэгтэй хямдралтай худалдаалагдж байна. PC Mall-ийн азийн хүрттэй шинэ жил эхэллээ. Гарыг 9 оны 97% зөвшөөрлөх агаар зөвшөөрөгч Air Pro авахыг хүсэж байна уу? Skyward брендийн ухаалаг 4K нэвтрэлтэй 55 инчийн зурагтанд Air Pro агаар зөвшөөрөгч бүлэглээ. PC Mall. Амьдралын сайхныг аяллаас мэдэрцгээе. New Jewelry Tours. Амьдралын сайхныг аяллаас мэдэрцгээе. New Jewelry Tours. Амьдралын сайхныг аяллаас мэдэрцгээе. New Jewelry Tours. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Туяа амгалан эмнэлэг нь бөөр төрөө үйлчлэгийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн болон уламжилт ангаа ухааны хослуулан хэрэглэгээр давуу талтай эмнэлэг. Ингээд эрхэм үзэгч та бүхэндээ туяа амгалан эмнэлэг үйл ажиллагааг танилцуулж байна. Туяа амгалан эмнэлэг нь бөөр төрөө үйлчлэгийн өвчнийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн ангаа ухаан болон уламжилт ангаа ухааны эмчилгээг хослуулан хэрэглэгээр давуу талтай юм. Манай эмнэлэг гадаад улсын олон жил ажилласан эмч нарыг онцгойлон үрж оншилгоо эмчилгээ хийлгэж байна. Монгол улсын хүн амын үржлийн ихэнхай буйг бөөрийн үржлээ эзэлж байна. Бөөрийн үржлийн үед ойрон шийх жишээс шар өвтгөн үнэртэй нөрөө орчмоор өвдөх, хаван үүсэх, цусны даралт игсэх, амархан ядрах, уус унах гэх мэт шинж тэмдэгэ илэрнэ. Голн баг хэмжтэй цустай үүрэгтэй шийж байгаа үед хүний биед ямар нэгэн зовөр байдаггүй. Гэхдээ хэдэн жилийн дараа бөөрийн дутагтал орох аюултай. Энэ үед дүүл жишээх, шээс үлдэх, цайв орчмоор халуун оргиж өндөрлж өвдөх, шүн олон удаа шиг шинж тэмдгүүд илэрнэ. Манай туяа амлан эмнэлгийн бөөр төрөлжихэн үйлчлийг уламжлалтай болон орчин үеийн анаа ухааны аргуудыг хослуулан үр дүнтэй эмчилж байна. Мөн төрөө булчирхан архаг үрвсэл ба төрөө булчирхан томрлын үед ургамлын гаралтай лаг шулуун гизээр хийж эмчилгээний зориулалтад тусгай аппаратанд суулгаж эмчлэх аргыг эмчилгээндээ хэрэглээд үр дүнгээ өгөөд байгаа билээ. Одоо үзэгч та бүхэн харж байгаа энэхүү аппарат бол одоо эрэгтэй хүний төрөө булчирхан хурц үрвсэл бол одоо томрлын үед ургамлын гаралтай лагаа гээд аман тусгай ургамлын хандар утаснаар эмчилгээний үр дүн маш хурдтай гардаг аппарат байна. Манай эмнэлэг нь дотор, уролог, боломжилт эмчилгээ сэргээн засах лабораторийн эмчилгээнүүдийг тус хийж байна. Манай хаяг 10 дугаар хороолол магнетрэл жатгуун түгээгүүрийн ард 59 дугаар байрны 3 дугаар давхарт. Холбоо барих утас 8889 90 82. Туяа амгалан эмнэлэг. PC Mall шинэ жилийн бэлгээ задлаа. Та энийг л хүлээж байсан уу? Бүх цахилгаан бараг хямдралтайгаас гадна зураг тавбал, гэрийн кино театр. Хөргөж авах юм бол холигч, гар тоосрогч. Угаалгын машин авах юм бол халуунаа барьдаг ус буцлагч. Билетийг авах юм бол хиншүү сорогч бэлгэнд. Компьютер принтерүүд ч бас бэлэгтэй хямдралтай худалдаалагдж байна. PC Mall-ийн азийн хүрттэй шинэ жил эхэллээ. Гарыг 9 оны 97% зөвшөөрлөх агаар зөвшөөрөгч Air Pro авахыг хүсэж байна уу? Skyward брендийн ухаалаг 4K нэвтрэлтэй 55 инчийн зурагтанд Air Pro агаар зөвшөөрөгч бүлэглээ. PC Mall. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийн хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Амьдралын сайхныг аяллаас мэдэрцгээе. New Jewelry Tours. Амьдралын сайхныг аяллаас мэдэрцгээе. New Jewelry Tours. Амьдралын сайхныг аяллаас мэдэрцгээе. New Jewelry Tours.
Бүсгүй таны алжааж ядарсан биеийг сэргээж өөртөө зориулах үнэт цагийг тань хэмнэж бүх үйлчилгээг нэг дор багтаасан танаг эмэгтэйчүүдийн алжаал тайлах төвд саун душ, бүтэн биеийн алжаал тайлах барай, хэсэгчилсэн массаж, нүрний цогц гоо сайхны үйлчилгээ, бүх төрлийн ваксын үйлчилгээ, пудрын хор тайлах үйлчилгээ зэргийг нэг дор үзүүлж байна. Саун душинд орсон бүсгүйчүүддээ бүтэн биеийн хөөстэй, үрэлттэй угаалга, усны тэжээлийн тосыг түрхэж өгнө, мөн сүү давстай спа душтэй. Эмэгтэйчүүдийн алжаал тайлах төвийн бас нэг онцлог давуу тал нь бүсгүйчүүддээ дээрх бүх үйлчилгээг нэг дор багтаасан хямдрал, урамшуулалтай багцуудыг байнга санал болгодогороо хэдийнэ бүсгүйчүүдийн танил болсон билээ. Тэгвэл шинэ жилийн баярыг өгтөн энэ 12 дугаар сарыг дуустал саун душ, бие үрэлттэй, усны тэжээлийн тос, хүзөөнөрөө хөл тавхан барай, нүрний гоо сайхан ядаргаа тайлах чихний лаг багтаасан хаанч байхгүй хямд үнэтэй буюу 40 мянган төгрөгийн багцыг санал болгож байгаа төдийгүй энэ багц дээрээ сугны ваксыг үнгүй хийж үйлчилж байгаа тул бүсгүй та энэ боломжийг буу алдаарай. За бид үзэгч бүсгүйчүүдтэй зориулаад энэ удаад танан бүсгүйчүүдийн алжаал тайлах төвийг онцлон танилцуулж байгаа. Дээрх мэдээллүүдийг бас бид хүргэсэн байгаа. Тэгвэл үргэлжлүүлээд танан эмэгтэйчүүдийн алжаал тайлах төв маань за барай заслын төвтэй болсныг дуулахад таатаагаар за уламжлалтын мэрэгжлийн эмч нар барай засалчид бүх төрлийн барай заслыг хийж үйлчилж байгааг дуулгая. Танан эмэгтэйчүүдийн алжаал тайлах төвийн дэрэгдэх уламжлалтын барай засал нь уламжлалтын ихэмж барай засалч нар бүх насны хүмүүст судсаар оншлон бүтэн биеийн барай, үзүү толгой нуруу хөл тавхан барай, савны хий гаргах, хөдөлсөн тарих барих, мөн сэргийн засах барай зэргийг хийж үйлчилж байгааг дуулгая. Танан эмэгтэйчүүдийн алжаал тайлах төвийн барай заслын төв өглөө 10 цагаас орой 20 цаг хүртэл алжаал тайлах төв өглөө 10 цагаас 23 цаг хүртэл өдөр бүр ажиллаж байна. Утас 99-5086, 91-5086, Хаяг Баянгол 4 6 дугаар бичил хорооллын төрийн банкны 5 6 7 дугаар давхруудад байрлаж байна. Олон улсын хөрөнгө оруулалттай Арат уул Дема эмнэлгийг танилцуулж байна. Дотор тэр дундаа бөөр, давсаг төрөв бүлчирхай шээс дамжуулах гурс, шээсний сөв, шүд, эрүү нүүр, арьс харшил, уламжлалт эхо дүрс, оншилгоо үйлчлэгийг цогцоор үзүүлдэг тус эмнэлэг нь Солонгос, Монгол, Тайваны мэрэгсэн эмч нараар бага бүрдүүлэн сүүлийн үеийн дэвшилт технологи төхөөрөмжийг ашиглан үзлэг эмчилгээ онцлогоо явуулж байна. Дема эмнэлэг нь уламжлалт болон Европ эмчилгээний энгийн болон VIP өрөөтэй бөгөөд бөөр давсагны өвчлөл нь уламжлалт болон орчин үеийн эмчилгээг хослуулдагаараа онцлог юм. Танд ямар нэгэн байдлаар шээс өнгөтэй, өмнөлтэй, хөөсөрхөг эсвэл ойр ойрхон шээс, огт шээс гарахгүй байгаа тохиол хавнах юм бол та манай бөөрийн мэрэгсэн Дема эмнэлэг дээр ирж үйлчлүүлж болно. Бүгд найрамдах Тайван улсаас өргөдөж ирсэн эмч мэдрэл уян мөчний оншилгоо эмчилгээг олон улсын стандартын дагуу хийж гүйцэтгэж байгааг дуулгая. Та чанартай эмчилгээ үйлчлэгээ хайж харь орныг зорих шаардлагагүй болж эх орондоо дэлхийн жишгт нийцсэн үйлчилгээ, найдвартай чанартай оншилгоо эмчилгээ, дадлаг дуршлагтай гадаад эмч нараас гадна гадаадын томоохон ихтэй сургуулиудыг төгссөн бөөрийн нарийн мэрэгжлийн эмч нараар бага бүрдүүлсэн Дема эмнэлгийг зорин ирэхэд хангалттай. Монголын анхны годон гутлын дэлгүүр болох Рендер бут дэлгүүрт шинэ жилийн агуулгах чөлөөлөх хямдрал зарлаж бүх гутал боддоор хямдарлаа. Дашрамт хэлэхэд манайх 2005 оноос хойш хамгийн анхлан Монголдо анхдагч байж цаа буугын энэхүү шилбэний арьсаар хийж байгаа гутлнуудыг аслагдмал Сибирээс оруулж ирж Монгол хэрэглэгчдийн гарт хүргэсээр байгаа үлээ. 2005 оноос хойш өвөлцөнгө тасралтгүй л ажиллагаа явуулж байгаа тус дэлгүүр нь Гранд Плазагийн 4 давхар 4-14 Рендер бут дэлгүүрээс энэхүү нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүстээ сонирхолтой байх болов гэдэг үднээс танилцуулж байна. За шинэ жилийн агуулгах чөлөөлөх худалдаагаар маань за манай дэлгүүрийн тусгай захиалгаар Оросын холбоонууд үйлдвэрлэгдсэн энэхүү хагас төрөвтэй годон гутал 650 мянган төгрөгөөс хямдраад 450 мянган төгрөг болсон байна. За энэхүү гутлууд маань хагас төрөвтэй за өнгөний болон загварын сонголтоос боломжийн байгааг бас дахин хэлье. За энэхүү булган гутал маань 1 сая төгрөгөөс 200 мянган төгрөгөөр хямдраад 800 мянган төгрөг болсон байгаа. Рендер бут дэлгүүрт хамгийн чанартай, хамгийн найдвартай, хамгийн үзэмжтэй цаа буугын годон гутлыг Оросын холбооны улсаас импортлон оруулж ирж худалдаалж байна. Цааны шилтний арьсаар хийсэн гутал нь маш дулаан, тансаг, хөл дэвтэй, чанартай, эдлэгээ сайтай нь манай орны эрсдэс уур амьсгалтай, тэсгэн мөвлийн хүүтэнд их тохиромжтой байдаг. Сүүлийн үед хүмүүс эрүүл мэндэд маш ихээр анхаарч байгаа. Доороосоо дарах нь олон өвчнээ суур болдог тул энэхүү өвчнүүдийг хаах нэг том гол хүчин зүйл нь яах аргагүй дулаан явах юм. 2019 оны энэхүү булган хэмжээ
хэмжээтэй загварын гутлууд маань үндсэн үнээсээ 950 мянган төгрөгнөөс 850 мянган төгрөг болж хямдарсан байгаа. Энэхүү туулан арьсан хэмжээтэй 19 оны шинэ загвар маань 850 мянган төгрөгнөөс 750 мянган төгрөг болж хямдарсан байгаа. Боронгийн цаа буугын шилбэний арьсан гутлнууд маань болохоор 750 мянгаас 650 мянга болж хямдарсан байна. Манай дэлгүүрийн тусгай захиалгаар Орос улбаны улсад хийгдсэн байж байгаа. За энэхүү гутал маань бол шинжлэгдэж ирсэн байж байгаа. Энэ дотор талын нэхий болон гадна талын шилбэний арьсны завсар даун цав хийж өгснөөр доошоогоо гармаш болохгүй. За улны тухайд ярих юм бол Орос кавчук уултай. За улны дээр эсхийг норхоос сэргийлж энэхүү хүрээ арьсаар бүрж өгсөн байж байгаа. За тэгээд дээрээс нь эсхий нэхий уулыг бас дэвсэж өгсөн байж байгаа. За шинэ жилийн агуулгах чөлөөлөх худалдаанд маань уламжлалт загварын улаан үед эрхүүгээс оруулж ирж худалдан борлуулж буй цагаан, цаарал, шаргал за тэгээд дээрээс нь алга гутлнууд маань бас мөн хямдарсан байгаа. Одоо шинэ жилийн агуулгах чөлөөлөх худалдаагаар үндсэн үнээс 50 мянган төгрөгөөр хямдарнаа. Цаа бууг нь хамгийн их үед зузаан хунгар мөс цастай орчинд ч дасан зогсож амьдардаг ба шилдний арьсан дулаанаа гадагшлуулж алддаггүй бат бөх чанарыг агуулж байдаг. Цаа буугын шилдний арьсаар хийсэн гутал маш дулаан, нэг авсан хүн дор хаяж 3-аас 5 жил, гэр бүхэл 10 жил ч өмссөн тохиолдол байдаг. Та хөлдөө яг сайхан тааруулаад л авахд ямар сайхан дулаахныг нь мэдрэх болно. Хойд нутгийн гоёмсог гутал таны хөлийг хасах 50 хэмээх хүүтэнд ч дулаан хിവэр байлгана. Амьдралын сайхныг аяллаас мэдэрцгээе. New Julchen Tours. Амьдралын сайхныг аяллаас мэдэрцгээе. New Julchen Tours. Амьдралын сайхныг аяллаас мэдэрцгээе. New Julchen Tours. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийг хөдлөгн өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадвахыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар Улаанбаатар хотын баруун бүс 5 шард байрлах худалдаа үйлчилгээний төрөлдсөн үйл ажиллагаа явуулдаг Бомбод плазаг энэ удаад онцлон танилцуулъя. 1-р давхурт уламжлалтын эмчилгээний барай заслын төв бүх төрлийн барай хийж үйлчилж байгаа бол 100% хоньны ноос эсгийн урлагийн тасаг, жинхэнэ эко бүтээгдэхүүнүүдийг худалдаалж байгаа бол хаан суудлын бүрээсийн салбар таны хүссэн өнгө загвар материалын өргөн сонголттойгоор машины суудлын бүрээс дулаан хувьчлах зэргийг 24 цагийн дотор оёж бэлэн болгож байгаа ба тус төвийн үндэсний дээл хувцсны оёдлын салон нь дээл хандаац гүрэм загварын дээлийг захиалгын дагуу ойж үйлчилж байна. Жуулчин болон хот хоорондын автобус ачааны машины Mobis брендийн оригинал бүх төрлийн солонгос дэлгүүдийг захиалгаар болон бэлнээр худалдаалж байна. Мөн олон улсын стандартад нийцсэн эм бэлмэл худалдаалдаг малын эмийн сангууд ажиллаж байгааг нийт малчид та бүхэнд сануулъя. Малын өвчин эмгийг дээд тэнцэх. За тэгээд малын одоо эмийн талаар зөх одоо заавар зөвлөгөө асуудлаар бид нарын хэрэгтэйгээ бас одоо зөвлөгөө утсаар харьцах ийм бас тэгээс хандтган зохион байгуулж байгаа. Мөн Япон солонгос автомашины сервис үйлчилгээ бүх төрлийн сэлбэг гоёлгангараа суудлын бүрээс шалгавч хүүхдийн суудал зэрэг жолоочтойны бүх хэрэгцээг нэг дор багтаасан дэлгүүрүүд ажиллаж байна. Манайхаас бол ер нь бол Япон солонгос ямар ч машин байж болно. Бүх төрлийн машины сэлбэг авто үйлчилгээ засвар нар нэг дор цогцоор уялдаа холбоотойгоор явдаг байгаа. За шинэ жилийн тохиолдол бас 5-10% урамшуултаа байна. Бомбод плазагийн 2-р давхурт фитнес, йог, спиннинг, жудо, хүүхдийн бүжгийн ангид тогтмол эсэлт авч байгаа ба шинэ жилийн баярыг тохиолдуулан 30% хямдрал зарлжээ. Фитнесээр хичээлж байгаа хүмүүст Америкийн PhD брендийн уурга өнгөгч, мэргэжлийн багш дасгалжуулагч нар хичээлэгч бүртээ үр дүнгийн гэрээ байгуулан ажилладаг тогт тухтай том талбайтай Samsung брендийн хоногт хөрөмжүүдтэйгээд ирээд үзэл маш олон давуу талуудтай фитнес клуб ажиллаж байна. Дархан нэхий үзүүлж байна. Дархан хотын Аз зэрэглэлийн бүсэд байрлалтай, худалдаа үйлчилгээ, хүүхдийн цэцэрлэг, сургууль доор, төв зам дагуу байрлалтай нэхий хотхны 4-р ээлжийн орон сууцны захиалга эхэллээ. 41-ээс 71 м квадрат талбай бүхий 2-3 үргэний өргөн сонголттой. 7-8 балын газар хөдлөлтөнд дисвэртэй, сайн чанарын бүрэг даалга, паркетн шал, обын өргөн сонголт, 24 цагийн сахилгаан шат, Европ стандартын вакуум цонх, Турк улсын дулааны радиатор, Оросын холбооны улсын ган дурба, кабель утаснууд, галын утаа мэдрэгч, тохиолол, Innovation интернетийн шугам, орцны дуудлага зэргийг ижин үнээр шийдлээ.
Та урьдчилгаа 30% төлөөд дэвжигнэхий банк бус санхүүгийн байгууллага болон бусад бүх банкуудын жилийн 8 хүн орон сууцны зээлэнд хамрагдах боломжтой. Мөн та байр ашиглалтанд орохоос өмнө захиалга өгвөл хамгийн том урамшуул таныг хүлээж байна. Нэхий хотхон. Сүүлийн үед өргөдөлтэй гэр бүлийн тоо олширч байгаа тухай мэдээлүүд их гарах боллоо. Тэгвэл нөхөн өршчхүүн насны хосууд жирэмслэлтээс хамгаалах арга хэрэглэхгүй, тогтмол бэлгийн харьцаанд байгаа нөхцөлд жил гаруй хугацаанд жирэмслэхгүй байхыг өргөдөлтэй гэр бүл гэж үздэг тухай мэрэгжилтнүүд хэлсэн байдаг. Харин монголчуудын хэдийнээ сайн танил болоод байгаа өргөдөл нөхөн өршчхүүн зүүн Азийн холбооны тэргүүн зөвлөх зэргийн эмч анагаах ухааны доктор профессор Сэл эмнэлгийн үүсгэн байгуулагч Чой эмч өөрийн Сэл эмнэлгийн салбарыг аль биесээр Монгол нийгэд хугацаа өнгөрөөд байгаа ба олон монгол гэр бүлийг үр хүүхэдтэй болгож хүсэл мөрөөдлийг нь биелүүлээд байна. Бидний хувьд олон гэр бүлийн хүсэл мөрөөдөл болсон өөрийн сэл эмнэлгээ Монгол улсын гигантын цогцлборд нээсэндээ туйлын их баяртай байна. Гэр бүлүүд ихэвчлэн үр шилжүүлэн суулгах хагалгааг Солонгост очиж хийлгэх гэж ирж очих онгоцны тийзний зардал, мөн визний асуудал гээд олон зардлыг үр шилжүүлэн суулгах зардал дээрээ нэмж гаргадаг байсан. Харин Монгол нэгдсэн сэл эмнэлэг маань яг Солонгостой адилхан хамгийн сүүлийн техник хэрэгсэл лабораторитой бөгөөд урологч өргөдлийн эмч нар маань тэр чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг юм а. Манай эмнэлэг нь Солонгос улсаас оруулж ирсэн хамгийн сүүлийн тоног төхөөрөмжийг ашиглан өргөдлийг нарийн оншилж тохирсон эмчилгээ хийдэг юм. Монголын сэл эмнэлэг байгуулагдаад 2 жил болж байгаа бөгөөд бид сар бүр шинэ Монгол улсын иргэдийг манай эмнэлгээс мэндэлсээр байгааг та бүхэнд дуулгахад таатай байна. Мөн зөвхөн өргөдлийн эмчилгээ төдийгүй эмэгтэйчүүдийн үзлэг зөвлөгөөг үзүүлдэг ба та бүхний эрүүл аз жаргалтай гэр бүл зохиоход бүхнээ дайчилж ажиллах болно. Баярлалаа та бүхэнд. Танаа гэр бүл өргөдлөөс болж өдөр бүр шаналж сэтгэл зовниж яваа бол Монгол дахь сэл эмнэлэгт хандаарай. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 70 17 тэгтэг 94 тэг 2 17 тэгтэг дугаарыг утаснаас аваарай. Амьдралын сайхныг аяллаас мэдэрцгээе. New Jewelry Tours. Амьдралын сайхныг аяллаас мэдэрцгээе. New Jewelry Tours. Амьдралын сайхныг аяллаас мэдэрцгээе. New Jewelry Tours. Залуу хатагтай ноёдын сургууль өвлийн нэлцэлтэндээ урьж байна. Шинэ оноос өмнө амжиж бүртгүүлвэл 50% хөнгөлөлтөд бүртгэж байгааг дуулгая. Эцэг эхчүүдээ, хүүхдүүдээ залуу хатагтай ноёдын сургуулийн хөтөлбөрийг сонирхоорой. Зөв хүний зөв эхлэл залуу хатагтай ноёдын сургуулийн сургалтын хөтөлбөр шинжилгээ гэж технологийн хичээлүүд ордог болсон байгаа. Хүүхдийн бүтээл сэтгэхүйг хөгжүүлэх, хаягдлыг баялаг болгох нь гар урлал, IT, за мөн хоолны технологи, дүрслэг хурлын хичээл ордог болсноороо энэ зүүнний эсрэг маань онцлогтой байгаа. Хувийн зохион байгуулалт, эрүүл ахуйн болон орчны соёл, эко ногоон хүмүүжил арчаатай байх, хэмнэлттэй амьдрах зэрэг амьдралын арга ухаанд хүүхдэд сургах хэрэгтэй шүү. 17 жилийн турш Монгол суртахуун их орон сэтгэлгээ, эмх зэгц, сахилга бат зэрэг эерэг зан үйл зөв Монгол хүн болж төлөвшөхөд хэрэгтэй чадруудыг практикаар заадаг. Залуу хатагтай ноёдын сургуульд одоогоор 10 гаруй мянган хүүхэд суралцаад байна. Арх тамхи захим донтол зэрэг хорц зуршлаа сэргийлэх, цагаа төлөвлөх, өдрийг үр бүтээлтэй өнгөрүүлэх дадлыг энд олгодог. Засан дус хэрэгтэй адилаар манай хүүхдүүдэд маань хөдөлгөөний маш их хэрэгтэй байдаг. Цааны хичээл маань хүүхдүүдийн нурууг, хүүхдүүдийг засах зорилготой байгаа. Бүтээл сэтгэлгээг нь хөгжүүлж хаягдлыг баялаг болгох, гар урлал, оёдол, хоолны технологийн практик хичээлүүдэд хүүхдүүд дуртай байдаг. Өсөл түргэсгэх, нуруу сэрвэний бүгтэр засах, сунгалтын дасгал, бүжиг, загвар өмсөгчийн анхаа шатны сургалт өдөр бүр ордог нь энэ сургуулийн онцлог юм. Та илүү дэлгэрэнгүй мэдээллийг 91 11 12 62 99 64 84 33 дугаараас аваарай. Хаяг Тэнгис кино театрын баруун талд нарны титмийн 2 давхарт байрлаж байна. Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийг хөдлөг нь өвчин намтаач нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ.
төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангэр Витапрост бүх эмийн сангуудаар Та бидний танилд эдээхий дэлгүүрт тунгадахгүй болох шинэ жилийн баяртай холбогдуулан баяр ёслол дүнсгэх тохиромжтой ганган дэгжин өөр альч дэлгүүрт худалдаалагдаагүй байгаа загварлаг хувцсанд ирснийг онцлон болгож байна. Шинээр ирсэн хүүхдийн хувцснуудаас танилцуулахад тэгээс 12 хүртэлх насны охидын гоёлын даашинз, мөн тэгээс 7 хүртэлх насны хөвгүүдийн пижакын загвартай бодиноос эхлээд маш өнгөлөг хөөрхөн өмд пижакны хослолууд өнгө загварын өргөн сонголттой иржээ. Үнийн хувьд 12-аас 120 мянган төгрөгийн хооронд үнэтэйгээр худалдаалагдаж байна. Дэгдэхээ дэлгүүр нь Америкээс оруулж ирсэн зарим нэр төрлийн хүүхдийн хувцас бөөний үнээр худалдаалж байгаа ба үүнд цэвэр даун болон хамбан материалтай нэрэн бүтэн боди мөрөвчтэй бодинууд ердөө 12 мянган төгрөг маш олон загварын сонголтоор худалдаалагдаж байна. Дисней баатруудын зурагтай даун эрэгтэй эмэгтэй футболкнууд 8 мянга, оймснууд 2 мянган төгрөг. Тэгээс 5 хүртэлх насны охид хүүгүүдийн унтлагын хослууд 15-аас 18 мянга, нэрэ хүүхдийн шинэ жилийн баярыг санагдуулан чимэглэлтэй оймснууд тус дэлгүүрт төрөл бүрээрээ шинээр иржээ. Шинэ жилийн баяраар төдийгүй бусад баяр ёслолоор өргөн хэрэглэгддэг охидын титэм толгоон гоёл, эрвээхийн далавч хөвгүүдийн зангиа мөрөвчнүүд чинь тана. Өвлийн улирал таны инхрээ бяцх урсыг дааруулахгүй биедний хөнгөн дулаан байлгах, агаар нэвтрүүлдэггүй сүдэн хүртэг, комбинзон, өмд бүрдүүний хослолууд, даашинзны гадуур өмсдөг топууд, охидын өслөг шүүбнүүд ч мөн шинээр ирээд байгаа тул та бүхэн ирж үзээд сонголтоо хийгээрэй. 3 салбар дэлгүүрээс та бүхэн өөрт аль ойрт үйлчлүүлэх боломжтой. Утас 9029 6 тэгнэг 88 8 50 93. Талын цэцэгсээс таны арьсан Biznes брэнд. Хүмүүр тэр дундаа бүсгүүчүүд бид өөгөө цэвэрхэн өнгөлөг толгоор арьстай байж хэний ч өмнөөс нүүр бардам харахыг хүсдэгч Монгол орны эрсдэс уур амьсгал олон зүйлээс шалтгаалж та бидний арьс амархан өнгө алдаж хөгшөрдөг. Хичнээн үнэтэй гадны брендийн гоо сайхны бүтээгдэхүүн авч хэрэглээж энэ нь хэрэгцээ шаардлага төдийлөн нийцэхгүй үр дүн муутай байх нь харамсалтай. Тэгвэл яг л Монгол бүсгүүчүүдийн арьсны онцлогоо тохирсон Biznes нэрийн Монгол брендийг талын цэцэгсээс таны арьсан дураатайгаар Biznes косметик компани хамт олон их орондоо үйлдвэрлэн гаргаж байгааг дуулахад таатай. Biznes косметик компани нь 1998 оноос Японы Octar, Солонгосын Beauty Collection, Францын Micalif зэрэг дэлхийн брендийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэсээр ирсэн ба 20 гаруй жилийн туршид хоригдлуулсан туршлага мэдлэг дээр үндэслэн бүгд найрамдах Солонгос улс, Япон, Францын гоо сайхны эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдтэй хамтран Biznes Монгол брендийг гарган аваад байна. Дэлхийд өрсөлдөх Монгол брэнд Biznes косметик компани нь дэлхийд өрсөлдөхөөс Монгол косметик брендийн Royal Sea-Bear-ийг худалдаанд гаргахад бэлэн болсон байна. Уг бүтээгдэхүүн нь Монгол орны хөрсөн дургасан чацарганы тусыг цэвэршүүлж, тусгай технологиор гарган авсан омега 7 болон өндөр тунтай коллаген, эмгэн хумсыг агуулснараа Монгол эмэгтэйчүүдийн эмзэг мэдрэмтгий бүх төрлийн арьсанд нэн тохиромжтой бүтээгдэхүүнийг шинээр үйлдвэрлэн гаргаснаа дуулахад таатай байна. Мөн Biznes бүтээгдэхүүн нь хүйтэн тэтгсэртэй хөв дургамлыг агуулсан тул өвлийн улирал хаяанд ирж байгаа энэ цаг үед таны арьсыг хамгаалж агаарын бохирдлын эсрэг бактерийг устгаж өгснөөр арьсны дархлааг дэмжиж өгдгөрөө давуу талтай бүтээгдэхүүн юм а. Biznes нэрийн бүтээгдэхүүнээ шинэ энэхүү цуврал бүтээгдэхүүн нь 6 салбар дэлгүүр дээр худалдаалагдаж эхэлсэн байна. Та бүхэнд онцлон дуулахад танд мэдрүүлэх гэж бүтээгдэхүүн бүрээ 20% хямдрууллаа. Амьдралын сайхныг аюулаас мэдэрцгээе. New Jewelry Doors. Амьдралын сайхныг аюулаас мэдэрцгээе. New Jewelry Doors. Амьдралын сайхныг аюулаас мэдэрцгээе. New Jewelry Doors.
Монголын ирээдүй болсон хүүхэд багчуудын хувь хүний хөгжилд анхаарч, гоо зүй урлагийн мэдрэмжтэй болгохыг эрхэм зорилгоо болгосон дэрэм сургалтын төв өвөл цагийн нээлттэй хийж сургалтын төлбөрөөр 50% хямдрууллаа. Хэрвээ таны хүүхэд жүжиглэх, хөтлөх авяас чадвараа хөгжүүлэх сонирхолтой, өөрийгөө зөв илэрхийлж сурах хүсэлтэй, телевизэн болон тайзны уран бүтээлд дүрээ мөнхөлж үлдээхийг хүсдэг бол та манай сургалтанд хүүхдээ сургаарай гэж зөвлөе. Учир нь манай дэрэм сургалтын төвд сурснараа өөрийгөө бусдад бүрэн дүрэн илэрхийлж сурна. Хэл ярианы харилцааны зөв хөвшилтэй, урлагийн болон гоо зүй мэдлэгтэй болно. Мөн хүүхдийн нэвтрүүлэг хөтөлж, камера, микрофонтой хэрхэн зөв харьцах мэдэгдэхүүнтэй болж, суралцах хугацаанд итвэх зүтгэлтэй, шилдэг нь байж чадвал шилдэг төгсөгчдийг реклам, кино, клипийн тоглоулаараа давуу талтай. Бүх хичээл онлоос гадна дадлага дээр суйрлан явагддаг учраас өөрийгөө камерын өмнө хэрхэн өөрчлөгдөж, ямар ур чадвар эзэмшиж байгаагаа өдөр тутам хянаж мэдэх боломжтой юм. Манай сургалтын төвнөөс суралцах хүсэлтэй хүүхэд залуус та бүхэнд зориулан 50% хямдрал зарласан байгаа тул амжиж бүртгүүлээрэй. Сургалтанд 8-аас дээш насны хүүхдүүд суралцах боломжтой төдийгүй 7 хоногийн 3 өдөр хичээлдэг ба төлбөр 100 мянган төгрөг. Төгссөн хүүхдэд батламж олгоно. Танай хүүхэд манай сургалтын төвд сурах цаг өдрөө өөрөө сонгож болдог гэдгийг танд дуулгая. Манай хаяг Баян бүрдээс Дөлгөөнүүр явах замд гэрэл төвийн 2 давхарт байрлаж байна. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу тамхинаас гарах чин хүсэлтэй болсон гисэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ тамхинаас гаргах лазер амжилгээ хийдэг софт лазер амжилгийг танилцуулж байна. Софт лазер амжилг нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилгээ, лазер зүүн амжилгээ, андуулаац амжилгаануудыг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилгийг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй цэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг цэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр авахгүй эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг татдаг. Насгүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер амжилгийг хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүүн амжилгээний аппаратаар нойргүйдэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер амжилгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 доодод байрлаж байна. Утас 7011 43 61. Хүн ажиллаж хөдөлмөрлөж аз жаргалтай амьдрахад мэрэгжил боловсрол чухал боловч яг ямар мэрэгжил хаана эзэмших, ямар боловсрол хэдий хэр цаг хугацааг зарцуулах, хэдий хэр хөрөнгө мөнгө төлөх вэ гэдгийг илүү чухал асуулт юм. Олон сая төгрөг төлж, олон сар жилийг зарцуулчаад хүнд ч үзүүлгүй дипломтой хизээж хэрэг болдоггүй мэрэгжилтэй залуучууд олон байгаа. Үүнийг боловсрол гэж хэлэхгүй. Хүн өөр тогтсон мэрэгчлээ олж, богино хугацаанд бага зардалтайгаар эзэмших нь амьдрал илүү хэрэгтэй сонголт шийдэл биш гэж юу? Үүнийг та бидний мэдэх чухал амжилт мэрэгжлийн сургалт үйлдвэрийн төв бий болгосон. Чухал амжилт сургалтын төвд анхан чадныхаар засрын ингэр төгссөн. Одоо өөрийнхөө үйл ажиллагааг улам хөгжүүлэхийн тулд бүр агсан гүнзгий шатны сургалтанд дахин суралцах талаар бодолтой байгаа. Танд мэрэгжлийн өндөр түвшний чадварлаг багш нар хичээл заа. Эзэмшсэн мэрэгчлэр улс, нийслэл, олон улсын чанартай тэмцээн уралдаанд амжилт гаргасан багш нар чухал амжилтын бас нэгэн бахархал юм шүү. Би энэ мэрэгчлэр 10 жил ажиллаж байна. Энэ хугацаанд 5 бүрэн хэмжээний кино, 10 гаруй клипэнд ажиллаж байсан. Солонгос Монголын хамтарсан олон улсын тэмцээнд
Мейкапын төрөлд алтан медаль авч ирсэн. Хамгийн хэрэгцээтэй бас хамгийн өндөр цалинтай ажил бол уул уурхайн салбарт байдаг гэдгийг та бүхэн мэднэ. Тэгвэл үүний нэг болох хүнд машин механизмын операторын энэхүү төвдөөс байдаг байна. Чухал амжилтыг төгссөн хоёр найзтайгаа хоёулын цэг байгуулан амжилттай ажиллаж байна. Компьютер график дизайны энэхүү анги нь хэвлэлийн их бэлтгэлээс 3D анимашн хүртэлх хичээлүүдийг заадаг. Мэдээж бүх насныхан суралцах боломжтой. Би чухал амжилтын сургалтын төвд цэцэрлэгийн туслах багшаар сурсан. Одоо намонгоо цэцэрлэг мэрэгжлэр ажиллаж байгаа. Ажил авах үйл ажиллагаагаа томоохон аж ахуйн яаж зохион байгуулдаг юм. За дунд түвшний аж ахуйн хэрхэн зохион байгуулдаг гэдэг талаар яг бодиттой кейстэй тулгуурлаж хилцүүлэх өгнүүлэх маягаар хичээлээ явуулж байгаа. Мэргэжлийн боловсролын салбарт 10 жилийн туршлагатай Монголын хамгийн том 2015 оны топ 50 байгууллагын нэг 2015, 16, 17 оны хэрэглэгчийн итгэмжит шилдэг байгууллага чухал амжилт сургалтын төвөнд 1 сар, 2 сар, 3 сар, 6 сар, 1 жилийн анги болон хос мэргэжлүүдийн ангидаа 10-аас 30% хямдрал зарлаа. Та билнэ үү? Үе мөчөөрт нь хатгаж өвдөж зовоогод байна уу? Хандрагсэд. Үе мөчийг хөдлөг нь өвчин намтааж нөхөн төлжүүлнэ. Хэрэглээд үз. Бүх эмийн сангуудаар. Эрчүүдийн асуудлыг ингэж шийднэ. Төрөө булчирхан үрвсэл, бэлэг эрхтний хөвчрөл, чадварыг нэмэгдүүлнэ. Чангар Витапрост. Бүх эмийн сангуудаар. Риам брэнд. Арсны өрөвслээс үүдэн гэмтсэн арсыг сэргээн өрөвслийг хангааж чигээр баялаг тэжээлийг дамжуулж арсны гүнийг хүртэл чийгшүүлж цайруулдаг. Black Edition арсны гадаргууг уян хатан бат бих болгож арсны нөхөн сэргийх чадварыг нэмэгдүүлэн үрчлэг гаргадаг. Зөөлөн төрлийн чиглэг байлгаа зогсохгүй цайруулах үйлчилгээтэй. Риам брэнд Монголд 11-р сарын 1-нд Шангрила, Монголд. Утас 95 94 64 92. Үргэлж залуу байдлаа хадгалан голдож ярьсан өнгөлөг толгор чигээр нь хадгалж авч үлдээх өгсдөг охид эмэгтэйчүүд та бүхэндээ зориулаад хэрэгтэй мэдээллийг хүргэхээр Шангрила мол худалдааны төвийн 2 дахь урт байх Бенемонт дэлгүүрээр бид хүрэлцээгээд байна. Бенемонт иж бүрдэл бүтээгдэхүүн бүрэн дотроо 6 төрлийн пептид, тургамлын үдэлээс болон Нобелийн шагналтай EGF гэсэн маш онцгой 3 орц найралга нэгэн зэрэг агуулснаас гадна газар дундын тэнгисийн Кристи Марин хэмээх нэг ховор ургамал ягаан балчир далаа шүр хэмээх онцгой ургамлыг гол орц найралга болгосон байдаг нь одоогоор өөр ямар ч гоо сайхны бүтээгдэхүүн дагуулагдаагүй зөвхөн Бенемонт дагуулгаддаг гэдгээрээ давуу талтай. Эдгээр орц найралга нь нэгдэж хүний арсны эсийн төвшөнд үйлчилж, чангалж, чийгшүүлж үрчлээг арилгадаг. Нөхөн сэргээх өндөр чадал бүхий орц найрлагатай, 100% ургамлын гаралтай, арсны коллагеныг үржүүлэх чадвартай, химийн хортой бодис агуулгаагүй, бүх орц нь аюулгүй гэдгийг Солонгос улсын болон Монгол улсын мэргэжлийн холбогдох байгууллагын дүгнэлтээс харж болно. Риам брэнд арсны өрөвслээс үүдэн гэмтсэн арсыг сэргээн өрөвслийг хангааж чигээр баялаг тэжээлийг дамжуулж арсны гүнийг хүртэл чийгшүүлж цайруулдаг. Black Edition арсны гадаргууг уян хатан бат бих болгож арсны нөхөн сэргийх чадварыг нэмэгдүүлэн үрчлэг гаргадаг. Зөөлөн төрлийн чиглэг байлгаа зогсохгүй цайруулах үйлчилгээтэй. Риам брэнд Монголд 11-р сарын 1-нд Шангрила, Монголд. Утас 95 94 64 92. Амьдралын сайхныг аяллаас мэдэрцгээе. New Jewelry Tours. Амьдралын сайхныг аяллаас мэдэрцгээе. New Jewelry Tours. Амьдралын сайхныг аяллаас мэдэрцгээе. New Jewelry Tours. Монголын ирээдүй болсон хүүхэд багчуудын хувь хүний хөгжилд анхаарч гоо зүй урлагийн мэдрэмжтэй болгохыг эрхэм зорилгоо болгосон Дэрэм сургалтын төв өвөл цагийн нээлттэй хийж сургалтын төлбөрөө 50% хямдрууллаа. Хэрвээ таны хүүхэд жүжиглэх, хөтлөх авяас чадвараа хөгжүүлэх сонирхолтой, өөрийгөө зөв илэрхийлж сурах хүсэлтэй, телевизэн болон тайзны уран бүтээлд дүрээ мөнхөлж үлдээхийг хүсдэг бол та манай сургалтанд хүүхдээ сургаарай гэж зөвлөе. Учир нь манай Дэрэм сургалтын төвд сурснараа өөрийгөө бусдад бүрэн дүрэн илэрхийлж сурна. Хэл ярианы харилцааны зөв хөвшилтэй, урлагийн болон гоо зүй мэдлэг
хэрэгтэй болно. Мөн хүүхдийн нэвтрүүлэг хөтөлж, камера, микрофонтой хэрхэн зөв харьцах мэдэгдэхүүнтэй болж, суралцах хугацаанд итвэх зүтгэлтэй шилдэг нь байж чадвал шилдэг төгсөгчдийг реклам, кино, клипийн тоглоулаагаараа давуу талтай. Бүх хичээл онлоос гадна дадлага дээр суйрлан явагддаг учраас өөрийгөө камерын өмнө хэрхэн өөрчлөгдөж, ямар ур чадвар эзэмшиж байгаагаа өдөр тутам хянаж мэдэх боломжтой юм. Манай сургуулийн төвнөөс суралцах хүсэлтэй хүүхэд залуус та бүхэнд зориулан 50% хямдрал зарласан байгаад бол амжиж бүртгүүлээрэй. Сургалтанд 8-аас дээш насны хүүхдүүд суралцах боломжтой төдийгүй 7 хоногийн 3 өдөр хичээлдэг ба төлбөр 100 мянган төгрөг. Төгссөн хүүхдэд батламж олгоно. Танай хүүхэд манай сургалтын төвд сурах цаг өдрөө өөрөөс сонгож болдог гэдгийг танд дуулгая. Манай хаяг Баян бүрдээс Дөлгөөн нүр явах замд гэрэл төвийн 2 давхарт байрлаж байна.